Монгол улсын ирээдүйн эх оронч үзэлт иргэнийг бэлтгэн гаргадаг нийслэлийн тэргүүний Тэмүүжин урлаг сургуульд Оросын холбооны улсын Кизил хотын ерөнхийлөгчийн кадетийн сургуулийн ахлах ангийн сурагчид зочлоо. Энэ хүрээнд Улаанбаатар хотын түүхэн дурсгалт газруудтай танилцаж Тэмүүжин урлаг сургуулийн сурагчдтай хамт хичээллэн нөхөрсөг тэмцээн уралдаануудад оролцсон юм а. Тус сургууль нь Оросын холбооны улсын шилдэг 100 сургуулийн нэг, цэргийн сургуулиудаас эхний 5 дээр эмлэгддэг гинэ. Сурагчдаа Монгол, Япон, Хятад, Араб гэсэн 4 хэлийг заадаг байна. Тийм ч учраас сурагчдынхаа монгол хэлний ярианы ур чадварыг сайжруулах зорилготой тус сургууль зочилсон гэдгээ уламжилсан юм а. Меня зовут Монгуш Чечена Викторовна. Би Кизил хотын ерөнхийлөгчийн нэрмжит кадетийн сургуулийн орлогч даргаар ажилладаг. Манай сургууль дараа жил 10 жилийнхээ өтө золгоно. Бид сурагч нардаа Япон, Хятад, Араб, Монгол гэсэн 4 хэлийг заадаг. Манай сургууль нь Оросын холбооны улсын шилдэг 100 сургуулийн нэг, цэргийн сургууль дотроос шилдэг 5 тэрэмлэгддэг сургуулаа. Уулаас нийт 12 сурагч Тэмүүжин урлаг сургууль зочилсон юм а. Тэд чөлөөт цагаараа Монгол орны түүх соёл, уламжлал, ёс заншил болон Улаанбаатар хоттой танилцж Чингис хааны музейгээр зочилсон тухайга хэллээ. Тэд энэхүү хөтөлбөрт хамрагдсандаа сэтгэл хангалуун бөгөөд баяртай байгаа гинэ. Я Солшин Масадаяжик, я кадет 9 класса. Намайг Салчима Садяжик гэдгээ. Би 9-р ангийн цэргийн сурагчаа. Монголын цэргийн сургуулийн сурагч нарын зан харилцаа бие авч яваа байдал үнэхээр таалагдсан. Мөн Улаанбаатар хотын түүхэн дурсгалт газруудтай бид бүхэн танилцсан. Үнэхээр сайхан мэдрэмж төрүүлсэн. По разным достопримечательностям, потому что... Здравствуйте, меня зовут Айсма, я из 11 класса. Би 11-р ангийн сурагчаа, ерөнхийлөгчийн нэрмжит кадетийн сургуулиас ирсэн. Монгол сургуулийн багш нар маш нээлттэй, найрсаг, нөхөрсөг хүмүүс байна. Мөн Тэмүүжин урлаг сургуулийн сурагчдын хоолны амт чанар үнэхээр таалагдсан. Бид Сүхбаатарын талбай болон Чингис хааны музейг үзэж танилцсан. Мөн 13 дугаар зууны үеийн түүхтэй танилцж үнэхээр гайхалтай мэдрэмжийг авсан. Старший кадет Сарыклар. Когда я поступила в училище Кызылская президентская кадетская. Манай сургууль нэг сурагч 2 гадаад хэлийг сонгон суралцдаг. Миний тухайд монгол хэлийг сонгож авсан. Монгол хэлийг сурахад сэтгэлд илүү их ойр дотн санагддаг. Энэ дээрээ монгол хэлээ улам сайжруулж, зарим мэдэхгүй үгээ монгол суралцагч нараас асууж, ярианыхаа ур чадварыг улам сайжруулсандаа баяртай байна. Намайг Кристина гэдгээ. Бид өглөө хичээлдээ суугаад үдээс хойш Улаанбаатар хоттой танилцсан. Улаанбаатар хот маш гоё хот байна. Надад бүх зүйл нь үнэхээр таалагдсан. Дараа Монголд ирвэл говь цөл, хөдөө нутгаар аялж үзнэ. Мөн очсон газруудаараа дахин аялнаа. Учир нь надад маш сайхан сэтгэл үлдээсэн. В 2017 году в Кызылское президентское кадетское училище поступила первая тройка учащихся из соседнего государства Монголии. На сегодня с 5 по 10 класс обучается уже 18 человек. На утреннюю физзарядку одеваемся. Форма одежды спортивная, синяя, красные кепки. Каждое утро у нас начинается одинаково. Пойдем в 6 утра, зарядка и утренний туалет. Затем мы все дружно завтракаем и идем на занятия. Занятия проходят очень интересно. У каждого из нас разные предпочтения. Кто-то любит естественные науки, кто-то гуманитарные. Но главное, всем нам. После учебы мы посещаем творческие кружки, где учимся театральному мастерству и вокалу. Принимаем активное участие в училищных концертах, театральных постановках, учимся танцам. Среди нас есть много спортсменов, которые занимаются разными видами спорта. Армейский, рукопашный бой, бокс, баскетбол. В нашем училище очень вкусный корм. На завтрак, обед и ужин. Блюда очень разнообразные. После всех дневных дел мы приступаем к выполнению домашнего задания. Иногда нам помогают наши старшие товарищи или одноклассники, если что-то непонятно. Вечером у нас есть личное время. В это время мы занимаемся своими делами или можем позвонить домой в Монголию, поговорить с родителями, близкими и друзьями.
Перед отбоем у нас всегда проходит отдельная проверка. И мы готовимся к сну и отбой. Вот так проходит наша учеба. Всем пока.